Манис компани энэ жилдээ 300 айлын орон сууцыг оруулна гэж төлөвлөсөн байгаа. За харамсалтай нийт чөлөөлөх талбааны 10 гаруй хувьд нь бага хэмжээний айлууд үлдсэн. За 2-3 айл гэхэд тэр бум хол давсан мөнгийг Манис компаниас нэхэмжилсэн байна. Энэ мэтэр дахин төлөвлөлтийн ажилд айлууд саад болсон арилжааны шугамар хитих мөнгө нэхэмжилсэн тохиолдол цөөнгөө гарсаар байна. 24 байршил дахин төлөвлөлтийн ажил хийгдэж байна. Гэхдээ асуудал бэрхшээлтэй тулсан газрууд цөнгөө байгаа. Тухайлбал Баянзүрх дүүрийн 13 дугаар хороон дахин төлөвлөлт хийж байгаа цагаан хуваарн компани нийт газрынхаа 70% чөлөөлүүлсэн ч үлдсэн хэсгийн иргэдтэйгээ тохиролцож чадахгүй ажил нь гацжээ. 1 метр квадрат талбайг 200 мянган төгрөгөөр тохиролцож байсан бол одоо тэрхүү үнэ 2-3 дахин нугалсан мөнгөөр газраа солино гэд иргэд гэдэгчсэн байна. Тэгэд орсон боловч одоо яг ингээ бүтээн байгуулалтынхаа ажлыг эхлэх болсон чинь тэндээс нь хэсэг бүлэг нөхдүүд тэр гэрээ аягуулгүй гэдэг цаана үлдсэн 24% хувийн төлөөлөл юм шиг байна. Нөхдүүд энээс өнтөө өгнөө бүгдээрээ нийлж хагаад энэ компани руу нь одоо яд ямар нэг аргаар дайрж ийж давшилж ийж магадгүй одоо энэ тойргоос сонгогдсон гишүүдэрээ одоо сүрдүүлж ийж ч юм уу да тий. Үнэхээр ингэж байгаа болохоор энэ бүтээн байгуулалтын ажил бол явахд аягүй хэцүү болчиход байгаа. Манайх бол энд одоо газар шилжүүлсэн бүтээн байгуулалтууд бол бодит дээр явцсан байж байгаа шүү дээ. Цагаан хуваарн компани барьж байгаа орон сууц руу нийслэлийн төсвөр зам тавихаар болсон байна. Харин энэ хэсэгт иргэдийн тухай гомдол мэдээллийг хүргэе. Газраа чөлөөлж өгсөн иргэдийг төр амьдрах байраар хангах болоо төрөөсөө орон сууцны мөнгийг барилгын компани хариуцах ёстой. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн журам дүүнийг тодорхой заасан байдаг. Тэгвэл Баянзүрх дүүргийн 14 дугаар хороон сонгогдсон Моннис компани иргэдийн газрыг чөлөөлүүлсэн боловч төрөөсөө байрны мөнгөө өдий болтол төлөөг байна. Иргэд жил тойрон хамаатан саднаа бараадаж хоног төөрүүлж байна гэсэн гомдолтой байна. Тал дээр 300 мянган цаас төлөө дээрээс нь юу вэ эн чинь? Бид нэр бор гэртийн болоод байж л байсан шүү дээ, тийм ээ. Тэг чин тэгнэ гэж авчаад тэгээ адаг сүлд нь юу ч өгөхгүй. Очоод нэг хилсэн нэг нь хилтэй амтай хэрүүлтэй араалтаа авгаа гэж загнаад байгаа юм чи яах юм? Зөндөө хохирсон уусууд бол 14 дугаар хорооноос байна. Тэгэхээр бол би дараа дараагийнхтаа нилийн хянамга хандаач ээ. Хүм өрөөсөө хуураад байна. Маш ихээр хуурч нэрэ. Тухайн үед надаа нэг өрөө байр гаражт оруулж өгнө гэж чад гэрэн дээр гараж мараас оруулж өг. Харин компани эсэргээрээ иргэд хит их мөнгө нэхэж байна гэсэн тайлбарыг бидэнд өгч байна. Иргэдийн хувьд бол хоёр тойлт байрсаар барьж байгаа. Зарим нь бол биднийг бол маш их дэмжиж хүлээж авч байгаа. Зарим нь бол бас бидний ажил саад болох байдлаар газар чөлөөлөхгүй байх. Газар чөлөөлөхгүй байхдаа одоо биднээс хэмжээний мөнгө тий арилжааны шугамар нэгдэг тийм байдлууд түгээмэл байна. Иргэд компани хоёр тохиролцож байж энэхүү ажил цааш явах ёстой. Энэ маягаар хоёр бие рүүгээ нурууга харуулад байвал ажил цааш явахгүй гэдгийг онцлох ёстой юм аа. Тийм учраас энэ компаниудад би өчигдөр өөрийнхөө биеэр очиж үзсэн. За яаж ирчимжүүлэх вэ? Юу н та нар хийж чадах юм уугүй юм уу? Нэр нүрээ гарч нилээ ярьлаа. За бид нар толгойн дараа хийнэ. Эхэлнэ. Чаднаа л гэж ярьж л байна. Одоо тэгэл цаг хугацаа харуулна л да. Мэдээж энэ бол хугацаатай асуудал. Хийж чадахгүй ингээд хойшоо байх юм бол бид нар төсөргөжүүлсэн хасаад ахаад шинээр гүйс компани шалгуулах тэр процедурыг л бол явуулах шаардлагатай болно. Ямар ч ажиг бүтээн байгуулалтын ажил цааш явсаар байна. Дээр дурдсан иргэдтэйгээ тохиролцож чадахгүй болоод өөрөөсөө мөнгө санхүүгээ гаргаж ажиллаа эхлүүлж чадахгүй байгаа компаниг хасаж дахин тухайн байршилд өөр компаниг оруулна гэдгийг хотын удирдлагууд хэлж байна.